өдрөмөндөө үргэлж надтайгаа асуулт тэг нэг санал байна. Энэ тэтгэврийн нөөц санг бүрдүүлэхдээ ирээдүйн их хөв сангаас болон усын цэсвэс гэж орсон байгаад харагдаад байна л да. Тэг ирээдүйн их хөв санг гэдэг чинь өөрөө хуультай 2030 он хүртэл тэндээс чи мөнгө зарлагдахгүй харуулчихсан байгаа шүү дээ. Тэг эндээс одоо яг чи мөнгөийг авч энэ тэтгэврийн саналг нөхөж оруулдаг болох гээд байна уу? Ямар ч үстэ энэ дөрний тайлбар авчмаар байна. Хоёрдугаарт энэ малчин туслах малчин даатгуулах үед 50% нь усан цэсвэс төлнө гэсэн нэг юм заалт яваад байна. Тэгээ одоо яаг гэсэн үг юм бэ? Хойроо бизнес одоо аж ахуй эрхлээ явж байгаа хүний ингээд тэтгэврийг нь 50% нь төсөөс төлөөд байдаг байх юм уу? Тэгээ одоо тариалан чиг яах юм? Одоо энэ сүл төвц ажилуулж байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгч чиг яах юм? Эн чинь зүгээр сайн дураараа нийгмийн даатгалыг төлдөг л одоо ирхэн гэж ойлгож байна шүү дээ. Дуу эсвэл тустай анги одоо анги бий болгоод байгаа юм уу? Малчин гэдэг нь одоо бол өнөөдрийн энэ зүр аюунаас харахад бол малчин ч одоо бол дундаж ангид орчиход байгаа шүү дээ ер нь бол. Тэгээ энэ дөр объект яг яагаад ийм шиг энийг оруулсан гэдэг нь авчмаар байна. Эсвэл одоо нэг буцаа татмаар байна. Энэ чинь шудраг бус шүү дээ ер нь бол. Тэгээ нийгмийн даатгалын сан, тэтгэврийн сан гэдэг чинь бол тэр иргэдийн төлсөн нийгмийн даатгалаас бүрддэг сан болохоос биш. Тэгээ хин нэгний одоо нэг өмнөөс ингээд нийгмийн даатгалд төлөөд яваад байдаг хурамтлал үүсгэсэн сан бол биш шүү дээ энэ чинь тийм ээ. За ажлын хэсэг хариулга. За гişig 283. Төрийн наримчгийн дарга. Хөдөлмөрийн юм аа. Аа үег гişний асуултанд хариулъя. За. Тэтгэврийн дадлын тогтолцоог хуваарлалтын тогтолцоо, сурамтлын тогтолцоо руу юу вэ? Хагас сурамтлын тогтолцоо руу шилжүүлэхэд бол хэд хэдэн арга хэмжээ авна гэдэг байдлаар бол хуулийн төсөл томьёолсон байгаа. Нэгд өнөөдрийн шимтгэл төлж байгаа хүмүүсийн даатгуулагчийн тэтгэврийн дадлын шимтлийн 2% бол бид нэр цаашдаа бэлэн мөнгө болгоод хадгалаад хөрөнгө оруулалтанд оруулаад ингээ явна. За мөн одоо өнөөдрийн нэрийн дансны үлдэгдэл буюу 1.4 сая хүний нэрийн дансны үлдэгдэл хийсвэрээр бол бүртгэгдсэн байна. Энэ бол өнөөдрийн байдлаар 27 их наяд бол бүртгэгдсэн байна. За энэ 27 их наядыг бас тодорхой хэмжээгээр бид нөнгөжүүлж явах нь зүйтэй гэдэг байдлаар хуулийн төсөлтөө бол оруулж ирсэн. За ингээр бол хоёр арга замаар бол мөнгөжүүлнэ гэж үтсэн байгаа. Нэгт бол ирээдүйн үсэн гийн тухай хуульд 30 оноос засгийн газарлуус тодорхой хэмжээний зардал гаргана. Тэгэхээр ийм 30 оноос хойш энэ зардлаас бол тодорхой хэмжээгээр нэрийн дансны хийсвэр бичлтийг мөнгөжүүлнэ. Хоёрт засгийн газар тухайн үед бас тодорхой хэмжээгээр боломжоороо бас нэрийн дансны мөнгөийг бас мөнгөжүүлэлт явах зүйтэй гэдэг байдлаар бол хуулийн төсөлд нээж олгосон байгаа, тодорхойлсон байгаа. За энэ ирээдүйн сангийн хуулийн 30 оноос хэрэгжнэ гэдгийг бол энэ хуулийн төслийн 46-2 дээр бол бид нэр 46-2 дээр бол хэрэгжүүлэх хугацааг нь тусгаад өгсөн ба тусгаа. Тэр нь бол 2030 оноос эхлэнэ гэд тодорхой тусгаж явсан байгаа. За малчтын асуудал. Хоёр дахь асуудал бол малчтын асуудал байгаа. За өнөөдөр бас энэ нэгэн даатгалын баг зүйлийг боловсруулахдаа бид нэр тэтгэврийн шинжилгээний талаар баримтлах бодлого буюу 30 он хүртэл баримтлах бодлого гэдэг дэр үндэслэж байгаа. За энэ бодлогын тухайд бол малчтыг бол тусгаа хөтөлбөр хэрэгжүүлж нийгмийн даатгалд хамруулна. Ер нь бол албан журмын байна гэдэг агуулгаар бол бодлого дээр бол тусгагдсан байгаа. За өнөөдөр бол нийгмийн даатгалын шимтгэлийг малчтаа шууд албан журмын болгоод ингэж явхад бол бас өнөөдөр бас цаг хугацааны хувьд бас боломжгүй байна гэж харж байгаа. Яагад гэвэл малчтын нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөөлөх хуваарь хөдөлмөр эрхчлийн шимтгэлийн нөхөн төлөөлөх хууль 2021 онд хэрэгжүүлсэн. Энэ дээр малчит маань ерөөсө 30 мянган малчин л нөхөн төлсөн. Тэгээд дандаа тэтгэвэр нь ойрцон малчид төлсөн болгоос яг залуу малчид бол төлөөгөө. Тэгэхээр за өмнө нас мөн 2012 онд бас тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөх тухай хуулийг бас хэрэгжүүлсэн байгаа. За энэ дээр ч гэсэн малчид маань бас бүрэн хамрагдаж чадаагүй. Тэгэхээр ингэж боломж 2-3 удаа хууль батлаад байгаа хэдий ч малчид маань өнөөдөр хамрагдахгүй байна. Ийм учраас шууд ийм албан журам болох юм бол яг байнгын орлого олж чадахгүй, зөвхөн одоо удирлын чанартай орлого олдог энэ одоо даатгуулагчдаг бол шууд одоо албан журмаар сар болгонд танаар шимтгэлээ төлөө гэдэг асуудлыг тавьсан бол өнөөдрийн хувьд цаг хугацааны хувьд бас болоогүй байна гэж үзээд за ямар ч нэг 5 жил малчтын нийгмийн даатгалын шимтгэлийн 50% төр хариуцаад одоо тэгээ 50% нь өөрөө хариуцсан юм. Гэхдээ хөдөлмөрийн усны доод хэмжээний хамгийн доотлын хэмжээгээр бол шимтгэлийн 50% нь хариуцна. Хэрвээ малчин өөрөө хүсээ дээшээ өндрөр биш үл төлнөөгүй л тэрийгэ бол өөрөө 100% хариуцаад явхаар бол хуулийн зөвшөөрөлд оруулаад явчих.
За суурын гавьын гүшин тодорхойлоо. Энэ ирээдүйн хөв сангаас яагаад мөнгө авах гэдэг гэдгийг шалтгаанаа та өөрөө ингэж энэ хуулинд оруулчихад байгаа байхгүй юу? Малчтын 50% төлнө гэдэг. Тэр нийгмийн даатгалын сан гэдэг чинь хүн болгоны өөрийн төлж байгаа хөрөнгөлүүлж байгаа сан болохоос биш. Тинчээ хин нэгний өмнөөс өөр их хүсрээр нийгмийн даатгалын төлөөд явуу гэсэн утгад бол биш шүү дээ. Та халамж тэтгэр гэдэг ялгамаар байна шүү дээ. Яагаад талаараа дүрэн малтай 1000 малчны тэтгэврийг ипотекийн зээлтэй лизингтэй иргэний тэтгэврийг одоо иргэд төлж явах хэвээр татрын мөнгөөр төлж явах хэвээр та юу яриад байгаа юм бэ? Наадхаа одоо болмоор шүү дээ болгон тайсаа та. Болвол энийг татаж аммаар байна. Зочид танилцуулъя. Баянгур аймгийн Жаргалан сумын Энхий боловсролын сургуулийн 2003 оны төгсөгчд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За тэгээ их нутаг төрлөх сургууль Ачит багш нараа иргэн дурсаж гэгэн дурсамжийн иргэн уулзсан уулзалт хийж байгаа өдрийнх нь мэдлэгээ таа бүхэн дэвшүүлээд улсын хурлын гишүүдийн нэр юмнаас сайн сайхныг хүсэрэё. Дорсомж дүүрэн сайн өдөр өнгөрүүлээрэ. За улсын хурлын гишүүн бол бүрэн эрхийнхаа хүрээнд асуулт асуух санал төвшүүлж болно. Тэгвэл дэгийн тухай явах ёстой. Тэгвэл за одоо тэгвэл биш үү? Гав гишүүнэ. Гав гишүүн хэлж байгаа энэ агуулга шүү дээ. Нийгмийн даатгалын шимтгэл сан гэдэг маань шимтгэлээр санд мөнгө хөрөнгөлүүлээд тнийг өсгөж өргөж ярьжулаад тэгээ ирээдүйд ингэ төлж байгаа л хэлбэр шүү дээ. А татвар төлөгчдийн мөнгөөс санхүүжүүлдэг гэж ярих юм бол одоо 3.5 их 80 төгрөг. Дунцсандаа улсын төсвийн татвар төлөгчдийн мөнгөөр ингэ санхүүжүүлээд тэгээ яг ингэ сангийн үндсэн агуулга, зорилго, эв санааны зарчим, хоримтлын сан болох нь үтгэл ийм зарчимтай болчоод тэгээ үндлийн зарчмад орж байгаа философи агуулга нь ихээхэн зөрчилтөө мэдээж манай ажлын хэсэг бол маш нэхур хамт санал хураалтууд аюу сайн ажилласан. Манай ажлын хэсэг сайн ажилласан. Яамч гисэн сайн ажилласан ойлгож байна. Гэхдээ энд улс төргүй болсон гэж хэлэх гээд байгаа нэг улс төрийн шалтгаан хамгийн гол юм нь шүү дээ. Менежмент нь сангийн орлого талан дондоо депрешиэшн төврийг депрешиэшн болгоод энийг хадгаж үржүүлж явах хэрэгтэй юм чи одоо 90 оны 1000 төгрөгийн цалин авчихсан хүн 10 төгрөгийн нийгмийн даатгалын шимтгэл 24-ний нийгмийн даатгалын шимтгэл төлжсөн чи одоо тэр үнэлгээгээр үнэлээд итгэл зүйр нь буруу л байгаа даахгүй. А тэгтэл одоо сүүлийн 5 жил маш өндөр цалин одоо ингээд 40 жил ажилласан доллар сүрэн гэдэг багш 593 сая төгрөгийн тэтгэвэр авч байна. Тэгтэл 20 жил ажиллаад өндөр цалинтай байсан бол сая 380 сая төгрөгийн тэтгэвэр авч байгаа байхгүй. Тэрнээс доод одоо юу гэдэг юм албан тушаалын багш юм ажил хийж исэн хүн. Энэ нөгөө тэгш шударга ёсны зарчим эв санааны зарчим энэ гэдэг үндсэн зарчим алдагдаад тэгээд ингээд нэг янз янзын хөнгөлөлд нэмээд нөгөө халамжийн бодлого энэ төрте холилдоод ингээд төсвөө татвар төлөгчдийн мөнгөөр санхүүж татвар төлөгчдийн мөнгө чинь шал өөр зорилготой мөнгө. Нийгмийн даатгалын сангийн шимтгэл чинь энд ирээдүйд мөнгө авах гэж байгаа тэр тэтгэврийн сан үржиж явах гэсэн. Энэ тэтгэврийн санг нь яаж орлого нэмэгдүүлэх юм гэдэг вэ? Орлого нэмэх мэдээж баг цур тэтгэвэр шимтгэл төлөгчдөө нэмэгдүүлэх эдийн засаг өсөх олон асуудал талбууд. Гэхдээ тэр орж ирсэн мөнгөө арвж хулгайд алддаггүй одоо банкны дээгэд алдчихдаггүй үржидэдэг өсчээдэг ядаж хүүгээр өсчээдэг тийм систем хийхгүй бол энэ дандаа ингээд сангаа хаосчлоод явсаад гэсэн л юм чинь. Тэгэхээр энэ үндсэн шаардлагатай үндсэн философи реформ ингээд тэгэхээр энэ бол бас гав гишүүний дага хэлээд байгаа яг эдийн засгийн агуулга талаас энэ бас уулын зүв байхгүй. Тэгэл бид нар яг улс төр гэл ингээд 5 жил болгоод 10 жил болгоод 5 жил биш үү? 5 126 тэрэн болохгүй.
10 дахин болгоно.